Манжуур хотын зүгээр л инээмсэглэл тоглолттой аялал 2019 оны 10 дугаар сарын 24-нд Улаанбаатараас хөдөлж 5 өдөр 5 шөнө үргэлжилнэ. Аялагч та улсын нийслэл Улаанбаатар хотоос хөдөлж их эзэн Чингис хааны морд хөшөө цонжин болдог цогцлбор, их хааны өлгийн нутаг Чингис хот, Эренбаатрын түүхээр мөнхөрсөн Чой болсон хот, их хаадын амьдарсан Алтан эмээлд түүхэн газраар саатаж, эв найрамдлын бэлэг тэмдэг Алтан Манжуур хотоор зочлон Орос, Монгол, Хятад гурван улсын барилга байгууламж, худалдаа 8 шоу цэнгийн үндсийн соёлтой нэгэн зэрэг танилцаж, Монгол улсын соёлын тэрэгний ажилтан Чулуун Чимэг, охин аялах нарын тоглолтыг үзэж хүндэтгэлийн цог бариарай. Үнэхээр бас өвөрмөц аялал байна. За тэгээд хүмүүс маань бол маш их гоё чи аялаг болсон байна л да монголчууд маань. За тэгээд энэ удаагийн аялал бол цаг улирлын онцлогтой ч гэсэн бүсгүүчүүд маань голцоо гоё шин шөбөндөө явах гээд хөвчлэн аялдаг. За тэгээд миний хувьд ч гэсэн бас сонирхол бас тийшээгээ бас давамгаалж байна. Тэгээд одоо ерөнхийдөө бас миний уран бүтээл бүсгүүчүүд рүү хөрх охтууд руу зохилж байгаа учраас энэ удаагийн одоо аяллаа бүх зүйлийн одоо зорилго, уур амьсгал одоо хүмүүс ч гэсэн их их аялагчид магадгүй бүсгүүчүүд байх байх гэж миний одоо төсөөллөөр бодож байна те. Тийм болохоор одоо тэр сайхан үчиг зөвхөн одоо дуудуулаад концерт одоо үзэгч сэрэтлийн гэдэг харьцаа гэхээс илүү яг гоё дундаа ороод дуулаад бүжиглээд аяллаа дурсамж гэдэг бол одоо тэр чигээрээ нэг газар руу дахин дахин хүн бол тэр болгон бас аялаад авахгүй шүү дээ. Тийм болохоор за тэр жил тэгж гоё аялсан шүү дээ. Тэр аялалд одоо тийм тоглолт болсон. За сайхан хүндэлдэг дуучинтайгаа нэгэн сайхан үчиг бас сайхан дуулаад, дээрээс нь гоё дурсгалын зураг татуулаад ингээд гоё сэтгэлд нь бас нэг тийм гоё дурсамж үлдээсэ гэж бас бодож байна. Би ч гэсэн одоо уран бүтээлчийн хувиар дээрээс нь саялагчийн хувиар одоо энэ удаагийн аялалд оролцох гэж байна. Шөндөө үлгэрийн орон мэт тансаг харагдах Манжуур хотод тансаг зэрэглэлийн зочид буудалд тухалж, алтан шаргал гудмаар алхаж, найз нөхөд хамт олон гэр бүлээрээ халуун дотн дурсамж бүтээх зүгээр л инээмсэглэл тоглолттой аялалд амжиж бүртгүүлээрэй. Аяллаа үн 270 мянган төгрөг, хоол, буудал, тээвэр, тоглолтын үн бүгд багтсан. Холбогдох утас 80 тэг тэг 28 28, 80 тэг 1 28 28. Амьдрал бол аялал, аялал бол дурсамж.